Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна. Надад асуулт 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 байна. Яаж одоо энэ топ компаниудад тоогдох вэ? Үнэхээр зөөлөн ур чадвар гэдэг зүйл бол тренд болцсон тийм. Бараг л ирээдүйн хамт олондоо баярлалаа гэж юм тийм. Ажлын байран дээр гараад энэ ур чадвараа гялс хөгжүүлэх боломж байна уу? Ямар ч мэргэжлийн сургууль төгсөөгүй. Нэг талаас би бас нөгөө залуучуудаа өмөрч мөр санагдаад байдаг байхгүй энэ дээр. Бас сургуумжуулагч нар маань өөрсдөө зөөлөн ур чадварын доголдол дутагдaltaй байхгүй юу? Маш олон ийм проблем асуудлууд байдаг. Ялс өгчхөд тэгээд Монголын компани юм гэдэг тэр яриах гоё юм чинь тийм. Зорилго тэмүүлэлтэй бай. Тэр чинь л зөөлөн ур чадвар. Угаасаа та гэрэлтэнэ. Надад асуулт байна подкастын манай ээлжид дугаар эхлэж байна. За бид өнөөдөр бас нэгэн үзэгч сонсогчийнхоо асуултанд хариулт өгөхөөр сууж байна. За өнөөдөр бидэнтэй ярилцахаар ирсэн зочин бол Монголын хүний нөөцийн институтийн ерөнхий захирал Бартан Баатаргой байна. Ингээд өнөөдөр бидний бидэнд цаг гаргаж хүрэлцэн ирсэн баярлалаа. За намайг урьсан та бүгд ч гэсэн бас баярлалаа. Энд ярилцж байгаа гол зорилго бол ерөөсөө л ажил горилж байгаа залуучуудад хамгийн хэрэгтэй мэдээллийг нь өгөх тэдэнд одоо мэдээллээр дэмжлэг үзүүлэх юм зүйл байдаг. Өөрөөр хэлбэл тухайн одоо ажил горилогч нэгэн маань ажилтаа болох нь бидний төлөлийн зорилго байгаа даа. Тэгээ энэ утгаараа бас танай байгууллага бол энэ зорилтын төлөө хамгийн тэргүүн үгнэнд явж байгаа хамт олон гэж боддог. Тэгэхээр ярилцлагынхаа эхэнд та бүхэн одоо хамт олонны сонь сайхан юу байна? Ямар ямар зорилтыг дэвшүүлээд ажиллаж байна гэдэг талаар яриага эхлэх үү. Тийм, Монголын хүний нөөцийн институт бол яг олон улсын практик туршлагыг Монголд нутагшуулах, тийм, хүний нөөцийн удирдлагын зөв хандлагыг түгээн дэлгэрүүлэх зорилготой байгууллага. Аа дээрэс нь та бүгдийн яг энэ хөдөлмөр эрхлэлтэй холбоотой подкастт өнөөдөр орж байгаад бас их тийм хувьсгалын тохироо бүрдсэн ийм үе яг таарлаа. Тэгээ нөгөө шин сонин сайхан юу байна гэснээс яг өчигдөр бид нар Монголын одоо салбар бүрийн тэргүүлэгч компани захирлууд хүний нөөцийнхэнтэй нийлээд Хавайн их сургуулийн, өөрөөр хэлбэл Америкийн одоо нэгдсэн улсын их дээд сургууль төгсөгч залуучуудын ирээдүй гэдэг нэртэй монгол нэрээр future буюу ирээдүй 2000 гэсэн job fair хөдөлмөрийн яармгийг онлайнаар бид нэр хийлээ л дээ. Тэгээ эндээс бас бид нар нэгдүгээрт гадаадад байгаа залуучуудыг Монголдо хурж ирэх, Монголдо өөрийнхөө хүч хөдөлмөрийг зориулах. Монгол компаниуд бас одоо чадварлаг залуучуудаа дэмжих, тийм эх орных нь хөгжилд нь хувь нэмэр ороход нь өөрийнхөө байгууллагаар дамжуулж туслах гэсэн нэг ийм зорилгын хүрээнд явсан. Тэгээ эндээс яг танаа өнөөдрийн энэ хөдөлмөр эрхлэлтэй холбоотой нэвтрүүлэгтэй манай адилхан Монгол компаниуд яг юу сонирхоод байна те. А мөн зөвхөн Монголдо байгаагаас гадна гадаадад байгаа манай залуучууд ямар зорилго хүсэл тэмүүлэлтэй байдгийг гэдэг тэр өнцгүүдийг хараад ер нь бол аль аль нь л одоо Монголоо хөгжүүлэх гэсэн сэтгэлтэй тэмүүлэлтэй байгаа даа өчигдөр арга хэмжээнээс их урам зориг авцсан байж байсан. Яг тэр урам зориг авцсан байж байсан та бүгд маань хурж энэ хөдөлмөр эрхлэлтэй холбоотой подкаст санал болгож байгаад бас туйлын сэтгэл хангалуун байна. Тэгэхээр бидний ярилцах сэдв агуулга нь бол маш энгийн байдаг. Өөрөөр хэлбэл яг ажил хайгаад бэрхшээлтэйгээ туулаа явж байгаа тэр залуучуудынхаа ирүүлсэн асуулт. Тэгээд хүссэн зочныг тийм ээ энэ хүний яриаг сонсомоор байна гэсэн зочноо уриад яг тэдгээр залуучуудынхаа асуултыг тавьдаг байгаа. За тэгэхээр бидэнд бас нэг үзэг сонсогч юм манаас асуулт ирсэн байгаа. Хоёлаа асуултаа үзгөө. Надад нэг асуулт байна. Сүүлийн үед нь компаниуд ер нь залуучуудаас их олон ур чадвар шаарддаг болчиход байгаа шиг байна. Тэр дундаа яг ямар ямар ур чадвар ер нь шаарддаг болчиход байгаа нь тэрийг бас мэдмээр байна. Тэгээд сүүлийн үед энэ soft skill гэдэг юмны талаар их ярьдаг болчиход байна хүмүүс. Энэ soft skill гэж яг юу болохыг бас мэдэхгүй залууч зөндөө байна надаас ахуулаад. Тэгээ энэ soft skill гэж яг ямар ур чадварыг хэлээд байгаа юм бэ те? Энэ soft skill гэдэг одоо ур чадвар бүр байхгүй улсууд бас яг яах ёстой юм бэ? Хаанаас эхлэх ёстой юм? Энэ ур чадварын талаар ер нь яг туршлагатай мэргэжлэнүүдээс их зөвлөгөө авмаар гамаа. За, энэ залуу ярьсан зүйл бол зөвхөн энэ хүний бас асуудал биш байгаа даа. Нилээн за саяны яг ярьсан ур чадвартай холбоотой ийм асуултууд бид нилээн ирсэн. Одоо би өөрийгөө яаж бэлтгэх вэ? Яаж одоо энэ топ компаниудад тоогдох вэ гэдэг юм уу? Айгүй гоё гоё асуултууд ирсэн л дээ. Тэгээд 2021 онд буюу түрүү жил хийгдсэн хөдөлмөрийн зах зээлийн эрэлтийн барометрын судалгааг үр дүнгийн тайлангаас харж байхад энэ ажил олгогчд маань ерөнхийдөө тухайн ажилтнаасаа тухайн ажил мэргэжлийн үндсэн ур чадвараас гадна бас нэг ур чадрыг нэлээд дээгүүр тавиад байгаанаас ажиглагдчих байлаа л да. Тэгээд тэр нь юу гэхээр одоо олон улстай soft skill, бидний орчуулж одоо ярьж байгаагаар бол нөгөө зөөлөн ур чадвар гэж их яригдаад байна. Тэгэхээр та бүхний хувьд бол ажил олгогч ба ажил хайгч энэ хоёрыг дунд нь уулзуулахын тулд бол хамгийн их зүйлийг хийж байгаа. Чадахжуулж байгаа, энэ хоёрыг дунд нь уулзуулж байгаа. Тухайн иргэн тогтвортой, маш өсөлт дэвжилттэй ажиллаж амьдрахад бол айгүй тусалж байгаа газар гэж тий манай залуучууд бол дүгнээд тантай бас ярилцахын цагийг гаргаж өгч байгаа. Тэгэхээр энэ дээр дурдсан энэ судалгааны дүнтэй та хэр нийцэж гин, хэр санал нэгдэж гин? А хэрвээ нэгдэж байгаа бол энэ зөөлөн ур чадвар гэж яг чухам юу гэлээд байгаа юм бэ? Сурдаг гэдэм юм уу? Эсвэл байгаль их заяадаг тий төрөлхийн хүнд суугддаг зүйл юм уу? Бас манайхан өөрийгөө хөгжүүлэе гэсэн чи учраа олохгүй бас тий яг юуг зөөлөн ур чадвар гэдэг байгаагаа ч бас зарим нь ойлгохгүй ингээд асуулт ирүүлж аваад бас асууж аваад маш их баяртай байна л та тий. Тийм, ер нь бол сүүлийн үед энэ хөдөлмөрийн зах зээл дээр хүний нөөцийн бүрдүүлэлт гэдэг хүн ажилд авах эсвэл нөгөө хүмүүс маань ажилд орох энэ агуулга дээр энэ soft skill буюу зөөлөн ур чадвар бол нэлээд тренд болж байгаа. За, яг нөгөө хөдөлмөр эрхлэлтэй холбоотой асуудлаар ингээ байгууллага хүнийг ажилд авахад нэг хоёр төрлийн хандлагаар хүмүүсийг ажилд авдаг юм. За, нэгдүгээрх нь болохоор зөвхөн энэ мэргэшилд тулгуурласан гэж байгаа. Одоо мэргэшил гэхлээр ерөнхийдөө бидний ярианы сэдвийн хүрээнд бол hard skill буюу одоо тэр заавал сургууль соёлд сурж ээж суралцж эзэмшиж авдаг тэр мэргэжлийн ур чадваруудыг одоо харж авдаг байсан. За, тэр нь одоо шинэ зуунаас эхлээд зөвхөн мэргэжил гэхээсээ гадна нэмээд одоо тэр хүний хандлага, зан төлөв, одоо шийдвэр гаргалт, манлайлах чадвар эднэр гэсэн энэ ойлголтуудаар нь орж ирээд энийг нь бид нар зөөлөн ур чадвар гэж байгаа. Тэгэхээр би бүр ингээ яг маш сонирхолтой сэдвээр асуулт асуусан залуучуудаа бас их баярлж байна. Яг гэвэл энэ дээр их том юм зарчмын зөрөө, ялгаатай ойлголт байгаад байгаа байхгүй. Нөгөө талаасаа алдаатай, туушралтай, буруу ойлголт байгаа. Тэгэхээр сонгон шалгаруулалтан дээр үнэхээр зөөлөн ур чадвар гэдэг зүйл бол тренд болцсон. Энэ бол чухал зүйл байна. Энэ талаар дараа дараагийн асуултан дээр би илүү дэлгэрүүлье. А нөгөө талаасаа бид нар энэ зөөлөн ур чадвар гэдэг зүйл нь цорын ганц ажилд орох одоо хамгийн чухал зүйлээс гадна тэр hard skill буюу одоо техникийн ур чадвар гэдэг. Тэр мэргэжлийн ур чадвар гэдэг зүйл бол зайлшгүй хэрэгтэй ийм ойлголт. Яагаад гэвэл бид нар ингээд зөвхөн одоо сайхан сэтгэлтэй гэдэг юм уу, зөвхөн зөв хандлагатай эерэг хүн ажилд авъя гэдэг нь энийг анхаарахаас гадна тэр хүн мэргэжил талдаа мундаг байх хэрэгтэй. Би одоо зарим газарт, зарим байгууллагт зөвлөгөө өгөхдөө зөвхөн зөөлөн ур чадварыг яриад туулшраад нөгөө талаа орхиод байгаа хүмүүс ирдэг байхгүй. Үнэхээр сайхан сэтгэлтэй, тий. Үнэхээр зөв үзэл хандлагатай боловч ямар ч мэргэжлийн сургууль төгсөөгүй, эмчийн мэргэжил эзэмшээгүй хүнээр та өөртөө эмчилгээ хийлгэхгүй, та өөртөө хагалгаа хийлгэхгүй гэж. Бүгдээрээ ингээд дуурдаг байхгүй тэр хүмүүс, тий. Тэгэхээр мэдээж тэр хүнд зөөлөн ур чадвар буюу хандлага, инээ тэр юм байх ёстой боловч мэргэжлийн ур чадвар бас байх хэрэгтэй. Тэр эмч гэдэг ур чадвар нь, тэр тогооч гэдэг ур чадвар нь юмнууд нь байх хэрэгтэй. А гэхдээ яг хуу зөөлөн ур чадвар бол сонгон шалгаруулалт хийх одоо хүн ажилд орох үед дөнгөж сургуулаа төгссөн буюу шинэ залуу ажилтнуудын хувьд бол одоо байгууллага илүү чухалчилж анхаардаг. Яагаад гэвэл эн чинь дөнгөж сургуулаа төгссөн хүн чинь туршлага гэж байхгүй шүү дээ. Тийм. Тэгээ туршлагагүй хүмүүсийн чинь одоо чи туршлагагүй байна гэдээ ажилд авахгүй байгаа гэвэл тэр хүн яарч туршлага суух вэ те. Дээр нэг залуу хэлжсэн, биднүүсийг туршлагагүй гэдээ ажилд авахгүй байна. Та нар биднүүсийг ажилд авахгүй бол бид нар яаж туршлагатай болох юм гэж. Тийм. Тэгэхээр ер нь бол яг байгууллага яг мэргэжлийн сайн одоо сонгон шалгаруулалтын менежертэй компани бол яадаг вэ гэхээр дөнгөж сургууль төгссөн залуучуудыг бол яг энэ зөөлөн ур чадвар дээр нь буюу ирээдүйд хэрхэн амжилтанд хүрэх үү, ямар хандлагатай байна те, зан төлөв нь ямар байна гэдгийг илүү төлхөө анхаардаг. А тодорхой хугацаанд зах зээл дээр ажилласан, одоо туршлагатай болсон хүмүүсийг бол туршлага тэгээд зөөлөн ур чадвар хоёрыг нь хоёул ингээд хослуулж сонгож авдаг зүйл. Тэгэхээр зөөлөн ур чадвар гэдэг зүйл бол ер нь бол хүний төлөвшил, хүний зам төлөв, хүмүүсийн хандлага. Ер нь бол үнэлж одоо тодорхойлоход жоохон хэцүү. Нөгөө за төрмөл гэж хэлэхээс илүүтэй ер нь бол ингээ хүний зам төлөв гэдэг ойлголтын дотор нөгөө бидний түрүүний яриад байгаа хандлага гэдэг зүйл орж ирж байгаа. Тэгэхээр зам төлөв гэдэг зүйл маань өөрөө эцэг эхээс төрөхөд биднэрт 50% орчим нь одоо яг тэдэн хувь гэж наривчилж чадахгүй. Энэ Бас нэг зарим нэг энэ нэвтрүүлэг инээ тэрээд харахлаар нэг дээр тэд 10-ны тэд мэд тэд нар гэл нэг юм хүнтэй холбоотой судалгааг амар зоригтойгоор жоохон панаалтай тоо хэлээд байдаг л да. Тэгэхээр зүгээр ингээд энэ бол маш бүдүүн том ерөнхийлсөн хувь шүү. Тэгэхээр ойролцоогоор нэг юм 50 орчим хувь нь бол хүн төрөхдөө одоо тэр авир ариншин буюу бид нар темперамент гэж хэлээд байдаг те. Sanguinic, melancholic одоо юу гэдэг choleric ч гэдэг юм уу. Энэ зан төлөв нь төлөвшөд гараад ирж байгаа. Энэ бол одоо бүр яг төрмөл гэдэг хэсэг нь. А энэ дээр нэмээд хүн яг амьдралынхаа туршид одоо тэр зан төлөвийг чинь бусад хэв шинжүүд хандлагууд сууж эхэлдэг. Тэр нялх үедээ, тэр одоо юу гэдэг те баг балчир үедээ, тэгээ өсвөр насндаа гэх. Манай монголчууд ч их мундаг ухаалаг ард түмэн одоо бидний ярьсаар байгаа ойлог болгоцсон болохоос шайгүй чухал үг нь хүн болох багасаа хөлөг болох унаганаасаа гэдэг те. Энэ үг чинь ерөөсөө яг нөгөө төлөвшил чинь өөрөө бага наснаасаа бий болдог шүү гэдэг зүйлийг манай эртнээс мэддэг байсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь нэмэгдээд өөрөөр хэлбэл төрөхөд 50% нь дараагаар нь тэр амьдарсан орчин, тэр сургуулийн өмнөх боловсрол, тэр ерөнхий боловсрол, тэр ихтэй сургууль сурж байсан орчин, одоо бусад хүмүүсийн хамт олон найз нөхөд гэр бүлийн нөлөөллөөсөө ажиллаж амьдарч байсан орчноос шалтгаалаад төлөвшил нь бүрэлдэхүүн ингээд 100% гэж үзэж болохоор юм зүйл байгаа юм. Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна. Тэгвэл ажил олгогчдын маань тэр тавьж байгаа зөөлөн ур чадварын хэмжүүрт манай залуучууд юу хэр нийцээд байгаа. Одоо тэр үеийнхэн, зэт үеийнхэн гэл ингээл онцлогийн ялгаал ярьж л байдаг тий. Аа нөгөө талаас бас шинэхэн төгсөгчд маань энэ тал дээр хэр одоо боломжтой төвшөнд байна. Одоо нөгөө боловсролын байгууллага гэл яригдах баг. Аа энтэй холбоод бас асуухад яг зөв төлөвшөлттэй хүмүүсийг л нэхэд байна уу ажил олгогчид эсвэл яг тухайн ажлын байраасаа шалтгаалаад тухайн хүний таны хэлсэн онцлогийг тааруулж авах гэдэг нь энэ дээр бас манай бас нэг нэгдсэн ойлголттой болчих зүгээр санагдав. Энэ зөөлөн ур чадвар дээр бол яг аль аль тал нь. Өөрөөр хэлбэл нэгдүгээр зөөлөн ур чадварыг шаардж байгаа байгууллагын тэр бүрдүүлэлт, сонгож уралт харьцсан мэргэжилтэн өөрөө зөөлөн ур чадварын талаарх сайн мэдлэгтэй байх хэрэгтэй. Хэн нэгэн сайн хүнийг сонгож уралж авах гэж байгаа бол одоо зөв хүнийг сонгож авах гэж байгаа бол тэр сонгож авах гэж байгаа хүн өөрөө зөв хүн байх хэрэгтэй байхгүй юу? Өөрөө зөв хүн биш байж яаж тэр зөв хүнийг сонгох вэ те? Нэгдүгээрт ийм асуудал. А нөгөө талаас ер нь бол энэ зөөлөн ур чадвар гэдэг зүйлийг бол одоо бидний амьдралын явцад түрүүн хэллээ тэр сургуулийн өмнөх боловсрол, тэр ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулиуд дээр бас төлөвшөж идэг, бий болж идэг зүйл. Тэр харамсалтай нь манай боловсролын тогтолцоон дээр одоо бүгдийг гэж юмжилж арга болохгүй тийм. Гэхдээ ерөнхий массаар наваад үзвэл энэ ерөнхий боловсрол сургуулийн өмнөх ихтэй сургуулиуд дээр нөгөө мундаг эрдэмтэн багш профессорууд маань нөгөө хатуу ур чадвар буюу одоо техникийн мэргэжлийн ур чадваруудыг маш сайн олгодог, тэрэн дээр илүү анхаардаг. А гэтэл тэр зөөлөн ур чадвараа олгодгоо. За дээрээс нь ер нь жоохон шүмжлэлтэй хэлчихэд бас сургамжуулагч нар маань зарим нэг хэсэг нь өөрсдөө зөөлөн ур чадварын доголдол дутагдaltaй байхгүй юу. Тэгэхээр өөрсдөө нөгөө манлайлах, өөрсдөө одоо хандлагын эсвэл одоо юу гэдэг нь тийм ээ шийдвэр гаргалтын ч гэдэг юм уу тэр зөөлөн ур чадварын хүрээнд байдаг одоо ур чадваруудыг бүрэн эзэмшээгүй хүн залуучуудад тэрийг одоо шингэн түгэнэ гэдэг зүйл хэцүү. За зүйл дөрөв бид нар хэллээ хатуу ур чадвар гэдэг зүйл сургалтаар одоо юу гэдэг явцдаг мэргэжлийн чиг үүргийн техникийн чиглэлийн одоо олгогддог зүйл. А зөөлөн ур чадвар бол за бидний хэл занснаар бол алтны дэрэгдэх гуйл шарлна гэдэг шиг ийм нөлөөллөөр хандлага орчноор би илүү түлхүүтэй бий болдог байхгүй. Тэгэхээр зөөлөн ур чадвар бол одоо манай эцэг их сургуулийн өмнөх боловсролын одоо эрдэмтэн профессорууд, ерөнхий боловсрол ихтэй сургуулиудын багш нараас тэндээсээ төлөвшнө гэсэн үг. Тэгээ бид нар ярьдаг штэ. Тийм сургууль төгссөн хүмүүс айгүй гайгүй нэг тийм характертай. Харваас тэр сургуулийг харахлаар гал. Их сургуулийг болохоор тэр нь тийм байдаг. Тийм сургууль төгссөн залуучууд нэг ийм хандлагатай, тэр нь тийм байдаг гал. Нэг мэдлэгтэй байдаг гал. Эсвэл бүр ингээд хөдөлмөрийн зах зээл дээр гараад ирсэн хүмүүсийг одоо Монголд ажиллаж байгаа хүмүүс, гадаадад гэрээгээр ажиллаж байгаа, Солонгос, Молонгост ажиллаж байд ирсэн хүмүүс нэг ийм байдаг. Хувийн байгууллагт ажилладаг хүмүүс, төрийн байгууллагт, төрийн үйлдвэр, улсын үйлдвэрийн газарт ажиллаж байсан хүмүүсийн хандлага юм гээл тэ. Тэгээ эн чинь өөрөө нөгөө нэг зөөлөн ур чадварт нь өөрөө нөлөөлөө явуулдаг зүйл байгаа. Тэгэхээр зөөлөн ур чадварыг бол яг хуу уншаад, судлаад авч болно. Гэхдээ ер нь бол одоо юу гэдэг нь бусдаас үлгэр дуурайл болгож, бусдаа нөлөөллөөр бий болж идэг юм зүйл. Тийм учраас зөөлөн ур чадварыг үнэлэхэд бас жоохон хүндрэлтэй. Тэгээд энийг бол бид нар юу гэж хэлэх вэ гэхээр зөөлөн ур чадвар бол ерөнхийдөө тухайн хүний хандлага, зан төлөвтэй холбоотой зүйл. Тэгэхээр бид нар зөв хүн гэдэг ойлголтыг хэлчүүл энэ зөөлөн ур чадвар их зүгээр баг. Тийм. Өөрөөр хэлбэл байгууллага хүн ажилд авахдаа бид нар зөв хүнийг л авахыг хичээж байгаа. Тэгээд зөв хүн гэдэг маань манай байгууллагын тавьж байгаа зорилго, зорилт, хүсэл тэмүүлэлтэй, байгууллагын соёлтой, бидний одоо юу гэдэг нь тэмүүлж байгаа тийм үнэт зүйлтэй санаа нийлж гин үгүй юу гэдгийг л харах гээд байгаагаа бид нар одоо soft skill буюу зөөлөн ур чадвар гэхлээр. Тэгэхээр нөгөө байгууллагуудын залуучуудыг маань сонгож авах гээд байгаа тэр зөөлөн ур чадвар нь тухайн байгууллагын одоо эрхэм зорилго, алсын хараа, зорилго тэмүүлэлтэй уялдаад гараад ирнэ. Тэгэхээр байгууллага болгон өөрсдийн зөөлөн ур чадварыг өөр өөрөөр илэрхийлэх бас тохиолдол гарах нь шүү дээ. Ер нь бол сүүлийн үеийн хүний нөөцийн мэргэжилтнүүд нөгөө залуучуудыг ажилд авахдаа энэ зөөлөн ур чадвар, тэр хандлага, зан төлөв гэдэг зүйлийг харахын тулд одоо social media-гийн тэр одоо платформуд биш үү, профайлуудыг хардаг болчихгоо. За тийм учраас нөгөө профайлууд руу нэвтэрж ордог болсон учраас манай залуучууд тэр профайл дээр өөрийнхөө тэр хүсэл тэмүүлэл, тэр зан төлөвтэй холбоотой илэрхийллээ. Ямар зорилготой, ямар хүсэлтэй энэ те. Тэгээ нийгэм тусалдаг юм уу, скаутинг гишүүн байсан юм уу, байгаль орчноо хамгаалдаг юм уу, өөр юу гэдгийг тэр зорилго юмнуудаа илүү сайн ингээд илэрхийлээд харуулчвал бас компаниуд нөгөө таны 10 минутанд ярьж чадаагүй зүйлийг чинь тэндээс хараад энэ бүсгүй, энэ залуу одоо бидний хайж исэн зорилго хүсэл тэмүүлэлтэй залуу бай шүү гэдэг нь одоо залуучууд бай шүү гэдэг нь харагддаг. Тийм учраас бас манай залуучууд өөрсдийнхөө одоо social хуудаснуудыг, профайлуудыг бас зөв хөгжүүлээд тэгээ өөрийгөө илэрхийлээд ингээд явах нь бол их чухал байгаа. Ягаад гэвэл нөөцийнхээ ер нь орж харж чинь гэсэн үг шүү. Ер нь бол харна. Тийм. Одоо сүүлийн бараг 10 хэдэн жилийн туршид бол өөр энэ тренд болцсон байхгүй юу? Тэрийг нь илүү хардаг. Тэр битгий л одоо нөлөө бүхий одоо бидний өндөр хөгжилтэй гэдэг улс орнууд руу визэнд ороход нөгөө виз олгож байгаа албаныхан чинь хүртэл сошиалуудыг харж байгаа шүү дээ. Би бас анзаардаг юм байна. Таныг хэлсэн. Тэр нөгөө сонгочлуулалт гэдэг чинь бол маш өндөр түвшинд явдаг болсон. Ягаад гэвэл бид нар тэр хүнийг зөв хүн гэдгийг таних тулд одоо мэргэжлийн үүднээс анхаарч байгаа, харж байгаа. Тэгэхээр манайхны нэг дутагдал нь юу байна вэ гэхээр нэг юм гэрчилгээ, диплом, сертификат өгөөд тэгээд ярилцлаган дээр айгуу гой хувцалж цагаа барьж очингуудаа гоё юм ярьчин гэдэг те. Тэр хугацаанд дотор чинь бүгдийг таних боломжгүй байхгүй. Тэгэхээр нь дараагаар нь байгууллага яадаг вэ гэхээр нөгөө хүнийг тэр анкетн дээрээс нь төгссөн сургуулиуд нь ямар байна уу те, хаана хаана ажиллаж байсан, эсвэл одоо өөр юу гэдэг юм тэр сошиал хаягнууд дээр юу гэж хэлсэн байна гэдэг зүйлийг тодруулдаг, лавлдаг юм зүйлүүд бас бий тийм өнцгүүд байгаа. Тэрийг бас харах. Тэгэхээр манайхан нөгөө сошиал хаягаа ч гэсэн хөтлөختөө бас зөөлөн ур чадвараас ашиглах хэрэгтэй юм байна, тийм ээ. Тийм, бас тэр чинь ер нь ур чадвар баг болж байна. Зөвхөн зүгээр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэхээс гадна тэр чинь өөрийгөө сурталчлах бас нэг талбар байхгүй юу? Тийм биш үү? Нэрээ ягаад тэр талаас нь огт бодож байгаагүй юм бэ? Тийм, тэрнээс биш ингээд нөгөө гоё аялсан, гоё хоол идсэн гэдгээ тавихаас илүүтэй тий. Өөрийнхөө давуу талыг харуулах хэрэгтэй байхгүй. Би ийм хоббитай, би ийм ном уншсан ч гэдэг юм уу. Ингээд залуустайгаа нийлж юм хийсэн гэдэг. А тэгээд тэр нь бол угаасаа нэг юм зөвхөн сонгочлол оролтон зориулаад гой зураг оруулаад ингээд тий хийцэн мэдэгдэнэ. Тий, тэр нь мэдэгдэнэ. Тэр нь бол байнга хөтлөгдөж гин үгүй юу? Яг тэр хүний өөрийнх нь оролцсон, тэр хүний өөрийнх нь үг өгүүлбэр байна үгүй юу гэдгийг мэргэжлийн хүмүүс чинь хараад мэдчихнэ л дээ. За тэгтээ зүгээр яг нэг боломж нь тэр байна шүү те. Тест өгөөд тестийнхаа үзүүлэлтийг би ийм гэд харуулж болж байна. А нөгөө талаас нь 10 15 минутанд дамжуулж өөрийгөө илэрхийлж чадаагүй бол өөрийнхөө сошиал хаяг дээр өөрийнхөө ертөнцийг одоо зөвөр илэрхийлсэн байвал манай залуучуудыг компаниуд бол таних боломжуудтай. Аа, маш хэрэгтэй тийм практик зөвлөгөө шүү. Тэгэхээр яг хүний нөөцийн байгууллагууд өөрсдөө за залуучууд маань за магадгүй ингээд өөрийнхөө талаас хичээн, нөгөө талаас хүний нөөцийн байгууллагууд, сургалтын байгууллагууд энэ зөөлөн ур чадвар дээр одоо за магадгүй нэгэнт орцсон ажилтнаа хөгжүүлэх боломжтой юм уу? Энэ дээр яаж одоо зөв хөтлөх ёстой юм? Тухайн залуучуудыг ч юм уу ийм хэрэгцээ шаардлага ч бас байгаад байгаа шүү. Байна, байлгүй яах вэ? Ерөөсөө хүн чинь насан туршдаа суралцдаг. Тэ. Тэгэхээр ингээд энэ яг сургалт хөгжил гэдэг зүйл дээр одоо ур чадвар дээр ер нь хүнийг ажилд авахд хүртэл хоёр ур чадвар байгаа шүү дээ. Сая бид нар хэллээ зөөлөн хатуу. А сургалт чинь өөрөө байгууллага дотор ороод ирэнгүүт дахиад явагдана. За тэрийг нь бид нар бас одоо юу гэдэг нь дахиад зөөлөн ур чадвар, хатуу ур чадвар байна. Тэгээ ер нь бол зөөлөн ур чадварыг арай жоохон өөр өнцгөөс хэлвэл хүн ажилд орохоос өмнө ерөнхийдөө өөрөө эзэмшсэн байх ёстой тэр ур чадварыг хэлээд байгаа. Ажилд орж ирэхээс өмнө эзэмшсэн байх хэрэгтэй. А тэр хатуу буюу одоо чиг үүрэг мэргэжлийн чиглэлийн ур чадварууд нь болохоор тийм орсны дараа бас байгууллага өөрөөр хэлбэл ажил хийх хэрэгтэй байдаг учраас байгууллага илүү түлхүү тэр тал руу анхаардаг. Ер нь бол компани байгууллага бол ажилтны тэр одоо хатуу ур чадвар буюу мэргэжлийн ур чадвар дээр нь илүү их зардал хөрөнгө оруулалт хийдэг байхгүй юу? Тийм. А зөвхөн ажилтнууд бол одоо нөгөө хувийн хөгжил гэдэг шиг тэр зөөлөн ур чадвараа хөгжүүлэхийн төлөө илүү анхаарах хэрэгтэй нэг номерт нь. А тэгээд мэдээж одоо сайн байгууллага тэргүүлэгч манлайлагч компаниуд бол ажилтнуудынхаа зөөлөн ур чадварыг хөгжүүлэхийн тулд нийт ажилтнуудын хүрээнд энэ хандлага талаас нь энийг нь дэмжсэн юм хөтөлбөрүүд явуулдаг. Өөрөөр хэлбэл зөв хүн зөв хандлагатай байгаад байвал илүү албан тушаал ахиулдаг, тий? Илүү одоо юу гэдэг цалин хөлс шагнал урамшууллыг нэмдэг. Тэг ийм байдлаар зөөлөн ур чадварыг хөгжүүлнэ. Тэрнээс шиг нөгөө зөөлөн ур чадварын сургалт гэл ингээл сургалт өгөөл, тий? Чи одоо юу гэдэг шийдвэр гаргаад суур ингэдэг эднэр гэдэг нь хийгдэн л дээ. А гэхдээ зөөлөн ур чадварын хөгжих ерөөсө процесс бол тэр одоо зөв юмыг нь дэмжих гэдэг бол болохгүй. Одоо эцэг их ч гэсэн эсвэл багш ч гэсэн хүүхдүүдийнхаа залуучуудынхаа зөөлөн ур чадварыг хөгжүүлэе гэвэл тэр нөгөө бидний яриад байгаа манлайлагч зангийн, тий, тэр шударга байдлын, тэр багаараа одоо ажилладаг, багаа хамтардаг тэр хандлагач гэдэг юм уу, эсвэл асуудлыг шийдэж чаддаг, юмны одоо эцсийг үзэж чаддаг тэр үйлдэлүүдийг нь аав ээж нь урамшуулдаг, нөгөө багш нар нь урамшуулдаг, тий. Яг энэний чинь арай ажил хэргийн уур амьсгал нь бол компани дээр л байхгүй. Компани чинь ажилтан чинь бусад хамт олонтойгоо багаар ажиллаад мэдлэг мэдээлэлээ шеэрлээл, тэ. Эсвэл хүнд шийдвэр гаргалтан дээр зоригтой оролцоод яваад эхлүүл тэр хүмүүсээ бид нар илүү тоогоод илүү карьер ахих, илүү сурч хөгжих, илүү албан тушаал ахих боломжуудыг гаргаад өгөхлөөр бусд нь хардаг байхгүй. Ийм зөв зан үйл хандлагатай хүнийг байгууллага дэмждэг юм байна. Тэгэхээр би бас ийм байх хэрэгтэй байна гэдэг ингээд дөрөв нэг алтны дэрэгдэхгүй л гэдэг шиг, тий. Ийм байдлаар нөлөөллөөр явдаг, тий. Манай компаниуд бас сүүлийн үед яг энэ хүний нөөцийн бодлого ч гэдэг юм уу, яг таны сая хэлсэн урамшуулах систем ч гэдэг юм, энэ дэр бол мундаг яваа газрууд нэлээд ажиглагддаг. Залуучууд бид хоорондоо ч гэсэн ярьж л идэх юм. Манайх тэгдэг штэ, танайх тэгдэг үгүй, ингэдэг тэгдэг гэл энэ дэр. Тэгээд энэ дээр одоо сайн жишээ юу н манад хэр вэ? Та бүгд бол бас аль аль талын бас ажиглаж л байгаа юм. Тийм. Ерөөсөө энэ дээр одоо оноогод нэг байгууллагыг хэлжүүл бас реклам болчих. Тийм, нэрийг хэлэхгүйгээр дайж болох үстэй. Мундаг компаниуд зөндөө бий. Зүгээр яг яг ийм компаниудын нэрийг дурдвал маш олон баг одоо эфирийн цаг хүрэхгүй. Тэгэхээр ерөнхийдөө яаж тийм компаниудыг мэдье гэвэл нөгөө замаг сайтай газар зарс, тий, зан сайтай газар одоо хүн их зочоо их хэрдэг гэж цугладаг гэдэг чинь, тий. Тэгэхээр ерөөсөө л Монголын хөдөлмөрийн зах зээл дээр эдний ажилд орох юмсан гэж хүмүүс ярьдаг компаниуд байгаа шүү дээ. Монголын одоо гоё компани гэхэлэр тэр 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 компани групп гээл тий. Тий. Тэгээ тэр компаниуд бол өөрөө ажилтнуудынхаа зөөлөн ур чадвар нь сайн байна гэсэн үг. Тэнд уур амьсгал сайхан байна гэсэн үг хөгжиж явдаг. За гэхдээ өмнө нь бол Монголын тэргуулах компани гэхлээр ингээд том тий өндөр цалин өгдөг, алдартай гэдэг байсан байхгүй. Тэгээ одоо бас энэ шинэ залуу үе, шинэ одоо нийгмийн тогтолцоо юу чинь одоо цаг тренд үе чинь гараад ирэхлээр заавал том гэхгүй тэгээ өөрөө тэр компани хэдхэн хүнтэй жижигхэн одоо эхлэлийн бизнес юм, бизнесийн эхлэлийн ч юм стартап ч гэдэг юм уу тийм компаниуд байсан ч гэсэн тэр нь өөрөө удирдагч нь өөрөө зөөлөн ур чадвар сайтай учраас залуучууд бас сонирхож байгаа. Заавал одоо ингээд дэлхийн нөлөөтэй ч гэдэг Монголд 20 30 жил болцсон гэхгүйгээр те нөгөө тэр шинэ үеийн бизнесийг хийж байгаа залуучууд маань одоо манай энэ яг нэвтрүүлгийн асуулт асуугаад байгаа залуучуудын маань дүг дээхэн үеийн ч байдаг юм уу те бараг зарим нь өөрийнх нь үеийнхэн нөгөө өөрсдөө тийм ур чадвартай байхыг хүсдэг тий. Тэгээд тэр ур чадвараа өөртөө хөгжүүлсэн учраас ажилд авахдаа тийм хүмүүсийг тийм зөөлөн ур чадвартай хүмүүсийг илүү авах гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бол юу яагаад ийм ур чадварыг одоо хүмүүс илүү анхаарал явдаг юм гэхээр хүн ер нь бол тэр санаа нийлсэн хүмүүсээ ажилд авах дуртай. Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна. Манайх нэг анкет өгөөд дуудахыг хүлээгээд байдаг. Тэгэхээр яг орхиж болохгүй агуулга учраас юу гэхээр анкет өгчөөд дахин дахин бичнэ. Тэ. Тэгээ би юу болсон бол би тийм анкет өгсөн байна гэдээ орлоготой идэвхтэй байх хэрэгтэй. За, дээрэс нь ярилцлага аваад дууссаны дараа хариу гартал талархлын загтал гэж хэлгээд байгаа байхгүй юу. Манай залуучууд бол тэрийг баг бичдэг. Өөрөөр хэлбэл надтай ярилцлага хийлээ тий. Тэгэнгүүт би миний шийдвэр гараагүй л дээ. Авах нь болоогүй. А гэхдээ надтай ярилцлага хийсэнд, намайг дуудсанд баярлалаа. Танаа байгууллагт би тэнцэнэ гэдэгт итгэлтэй байна. Тий. Бараг л ирээдүйн хамт олондоо баярлалаа гэдэг ч юм тий. Нэг юм энэ өөрөө өөрийгөө сануулж байгаа. Тий. За, энэ бол өөрөө нөгөө өөрийнхөө зөөлөн ур чадварыг харуулад байна гэсэн үг шүү дээ. Би идэвхтэй байна, би тэмүүлэлтэй байна, тийм ээ. Би одоо юу гэдэг хамтарч ажиллаж чаддаг, би манлайлагч байна гэдгээ харуулад байгаа юм л да. Тийм. Тэрнээс биш ингээд юм асуухлаар нь тийм үгүй, тийм үгүй гэдэг хүн нөгөө зөөлөн ур чадварыг илэрхийлэл харагдахгүй л дээ. Тэгээ энийг бас ийм соёлтой зөвөр харуулах хэрэгтэй. Тэрнээс биш нөгөө сонгон шалгаруулалтын ярилцлаганд орчиход тэгээд гадаа хашаанд нь майхан барьчаад өдөржингөө хүлээгээ суугаад байх гэдэг юм бас биш шүү. Нэг тийм кино байгаад байдаг шүү. Байнга цалгаад. Би яасан би яасан. Тий. Тэгэхээр тэр бол одоо юу гэдэг нь дэх үед л байсан ойлголт баг. Одоо тэрийг арай өөр соёлтой хэлбэрээр бид нар тууштай шүү. Баланстай. Баланстай тэрийг илэрхийлэх хэрэгтэй. Тий. Тэгээ аливаа юм чинь бас нэг юм зөв юм чин сэтгэл байх хэрэгтэй. Тэр нь хитэрчүүл айгу онцгой болчихно. Тийм учраас манай залуучууд тийм тэмүүлэлтэй байх хэрэгтэй. Гэхдээ тууштай байх хэрэгтэй. Тэрийг битгий хитрхээ бас. Хөндрүүлээрэй л гэж тийм хэлэх байна. Таныг ярьж байхад бас нэг асуулт бодогдчихлаа. Одоо за ажил хийх хүн олдохгүй байна гэл. Нэг талаас би бас нөгөө залуучуудаа өмөрчмөр санагдаад байдаг байхгүй энэ дэр. Манай үеийнхэн ингээл ажил хийхгүй гэдэг байгаа хүн яг ингээ харахаар байхгүй, бүгд л хоёр ч ажил хийчих юмсан, гурван ч ажил хийчих юмсан гэд айгүй хүсэл тэмүүлэлтэй байгаад байдаг. Гэтэл нөгөө талд ажил хийх хүн олдохгүй байна, зар тавилаа ингээ ирэхгүй байна гэлээд ингээд хоёр өөр туйлд мэдээлэл явагдаад байдаг л да. Энэнийг та одоо яг голомтон дээр нь байгаа үг гэдэг шиг. Та энэ хоёр талыг уулзуулдаг хүн шүү дээ, тий. Тэгэхээр энэ бодит байдал дээр үний юм уу? Аль тал нь аль мэдээлэл нь илүү ултай юм? А эсвэл бүр нөгөө талаас нь асуухад энэ зөөлөн ур чадвараас шалтгаалаад байгаа юм болов уу? Шаардлага компаниуд шаардаад гэдэг шүү дээ. Тэгэхээр бас нэг шалтгаан байгаад л байгаа юм шиг санагдав. Тийм, энэ маш зөв асуулт. Энэ нөгөө аж ахуйн нэгж байгууллага, ажил горилгоч хоёрын хоорондох ойлголцлын зөрүү байхгүй юу? Хоёр өөр зүйл. Тий. Нэг нь бол ингээд надад ажил олдохгүй байна, ямар ч ажил хийхэд бэлэн байна гэж яриад байгаа хүмүүс бол Монгол улсын хүн ам, Монгол улсын иргэд байхгүй юу? Аж ахуйн нэгж байгууллагын бидэнд хүн хэрэгтэй байна гэж яриад байгаа нь болохоор хүний нөөц гэдэг зүйл, human resource гэдэг зүйл. Тэгэхээр хүний нөөц гэдэг бол юу вэ гэхээр тухайн байгууллагын шалгуур шаардлагыг хангасан хүнийг хэлж байгаа. Шалгуур шаардлагыг хангасан. Тэрэн дотор нь зөөлөн ур чадвар, нөгөө хатуу ур чадвар аль аль нь байг. Компанид хэрэгтэй хүн. Компанид хэрэгтэй хүн байхгүй юу? Ажилтан болохоор биш, иргэд болохоор өөрийгөө би залуу хүн, би юу ч хийхэд бэлэн байна гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь нөгөө байгууллага чинь болохоор тэр хүнийг энэ хүн хандлага зөв байна уу? Зөөлөн ур чадвар. Энэ хүн мэргэжлийн ур чадвартай байна уу? Хатуу ур чадвар гэдэг хоёр зүйлийг хоёулангийн анхаарч харах гэдэг байгаа. Тэгэхээр энийг бол нэг зүйл гэж ерөөсөө ярих боломжгүй. Тэгээд өөрөө чинь асуултанд одоо яг маш товчхон хэлэхэд үнэхээр нэгдүгээр зөөлөн ур чадвар дутагдаад байна гэсэн үг. А хоёрдугаарт зөвхөн зөөлөн ур чадвар гэхгүй мэргэжлийн ур чадвар гэдэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр ингээд нөгөө юмны тренд гараад явхлаар манайхан нэг юм яриад хит туушраа явчихдаг. Тэгэхээр хөдөлмөрийн зах зээл дээр таныг ажилд авахдаа нэгдүгээрт анхан шатны ярилцлага, энийг хүний нөөцийнхэн. Хүний нөөцийнхэн танаас зөөлөн ур чадварыг чинь харна. Хоёрдугаар ярилцлага буюу дэлгэрэнгүй ярилцлага. Энэ дээр менежерүүд, захирлууд орж ирдэг. Эднэр бол hard skill буюу одоо мэргэжлийн ур чадварыг чаардаг байхгүй юу. Тэгэхээр та хоёр ярилцлаганд орохдоо эхлээд зөөлөн ур чадвараа харуулах гэж хичээх хэрэгтэй. Зөв хүн гэдгээ. Хоёр дахь шатандаа тэнцээд ороод ирэхдээ та мэргэжлийн ур чадвар, сайн санхүүч, сайн менежер гэдгээ харуулах хэрэгтэй гэсэн ийм хоёр зүйл байна. Тэгээ зарим нь гайхдаг баг. Хоёрын удаа хоёр удаа. Хоёуланд нь яг адилхан юм ярих юм болов гэдэг байгаа байхгүй тий. Тэгэхээр эхний ярилцлага чинь танаас бол тэр за яг тэгж хэлж болохгүй ч гэсэн ерөнхийдөө зөөлөн ур чадварыг чинь сонирхож байна. Дуудаад байдаг шалтгаан тэр аа. Хоёр дахь нь болохоор техникийн болон мэргэжлийн ур чадварыг чинь харах гэж байгаа байхгүй. Тэгээд тэрэндээ бас бодлоготой бэлтгэлтэй. Өөрөөр хэлбэл хувцлалт, энд цаг баримталж байгаа байдал чинь, орж ирээд мэндэлж байгаа чинь, асуултанд хариулж байгаа өнцөг чинь. Тэгээд нэг юм бид нар хэлдэг нүүрэндээ галтаа нүдэндээ цогтоо тэр үнэхээр манад ороод юм хий гэсэн гал цог байна уу гэж. Угаасаа тэр нь ингээд олон жил сонгон шалгаруулалт хийгээд эхлэхээр нүднээс мэдэгддэг байхгүй ингээд ингээ асаад байдаг тий. Солонгосын нэг алдартай мундаг бизнесменийн хэлсэн үг гэдэг шүү дээ. Та юунд дуртай вэ гэхээр яг юм хийхийг бүтээхийн төлөө явж байгаа залуучуудын тэр гялалтсан нүдийг харах дуртай гэх тэр үгээс ингээд дахин давтагддаг гэж аахгүй маш мундаг. Тэгээ тийм гялалцсан нүдэл харуул. Тэгэхээр нөгөө бидний яриад байгаа зөөлөн ур чадвараас тодорхойлоход айгүй хэцүү те. Одоо жишээ саяны миний сүүлийн хэлдгээр бол нүд нь гялалцсан байвал нүдийг гялцуулаад тийм мундаг юм байна гэдэг ойлголт төрчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө ингээд хандлага учраас, зан төлөв учраас таны дотоод ертөнцөөс л харагдана. Тэрнээс ямар нэгэн гэрчлэгээ сертификатаар таныг зөөлөн ур чадвартай гэдгийг илэрхийлэх боломж нь бас жоохон хомс зүйл байхгүй юу? Тийм байна тий. Тэгвэл залуучууд маань яг ажлын байран дээр гараад энэ ур чадвараа гялс хөгжүүлэх боломж байна уу, зөөлөн ур чадвараа? Яг их гой санаа гарч ирлээ. Бид хоёр яриа их гой өрн чинь тий. Яг их гой санаа нь юу гэхээр ер нь энэ soft skill буюу зөөлөн ур чадварыг ямар нэгэн сургалт дамжаа суугаад ном уншаад сурах одоо магадлал харьцангуй бага гэж би боддог. Тий. Ер нь бол бага байхгүй. А энийг яадаг вэ гэхээр өөрөө нийгмийн харилцаанд орж иж сурдаг. Өөрөөр хэлбэл нөгөө хүмүүстэй харилцаад эхлэхлээр инээсэн болгон нөхөр биш, ууралсан болгон дайсан биш гэдэг шиг ингээд би ер нь би гэд яваад байвал, биегээр өвчлөөд байвал хүмүүс намайг тоодгүй юм байна, тий. Би бусдад туславал, эсвэл би дууга байгаад байвал хүлээн зөвшөөрөгдөг юм байна. Би өөрөө манлайлах, тэргүүлэх ёстой юм байна ч гэдэг юм уу, тий. Би асуудал шийдэгдэхийг хүлээгээд байвал болдгүй юм байна. Би өөрөө шийдэх гэж хичээх ёстой юм байна гэдэг ингээд тэр нөгөө нийгмийн харилцаанд орохлоор хүний зөөлөн ур чадвар өөрөө тэрийгэ дагаад хөгжиж сайжирдаг зүйл байхгүй юу. Тэгэхээр ингээд тэгэхээр ер нь бол сүүлийн үед жоохон анзаараад хахад манай шинэ үеийн залуучууд бол нөгөө ядж хахад нөгөө интернет дижитал ертөнцөнд хүчтэй болсон учраас нийгмийн харилцаанд оролцох, тэр амьд харилцаа гэдэг зүйл нь багассан. Тэгээд тэрнийхээ хүрээнд нөгөө өөрийгөө илэрхийлэх таа. Уул нь бол дотоод ертөнц нь асаад байгаа байхгүй юу, тий. Тэгсэн мөртлөө гадагш харах тэр. Одоо байгууллага дээр хүртэл зарим ажилтан тэгдэг байхгүй. Би зөндөө санаа зовсон, зөндөө их сэтгэл гаргасан гэдэг. Би дотроо зөндөө санаа зовсон. Тэгэхээр тэр санаа зовох гэдэг зүйлийг бид нар хэмжихэд айгүй хэцүү байгаа байхгүй тий. Тэгээ хөрхийн яг дотроо үнэхээр нойр нөхгүй л ажлаа ботсон л байна л да. Гэхдээ тэрийг илэрхийлэлтэй. Тэ. Тэр чинь ингээд ямар нэгэн байдлаар илэрхийлж бусад хүн ойлгоно шүү дээ, тэ. Тэгэхээр манай залуучууд бол мундаг болсон. Ер нь бол өмнөхөөсөө дараа үе угаасаа илүү байдаг. Тэгээд залуучууд бол мундаг байна. Мундаг том хүсэл тэмүүлэлтэй байна. Тэр хүсэл тэмүүллээ гарга. Тэр чинь л зөөлөн ур чадвар. Тэрийг илэрхийл, гадагш нь гарга. Тэрийг тэр сошиал дээрээ гарга. Тэрийг ярилцлаган дээрээ гарга. Тэрийг бусад хамт олонныхоо дунд гарга. Тэгээд тэндээс ч угаасаа ажиглагдана. Тэгээ хүний нөөцийнхэн бол таныг нэлээд өргөн үрээд харж байгаа. Зөвхөн анкетар ч өмнөлөхгүй. Зөвхөн дипломоор ч өмнөлөхгүй. Тэ. Таныг найз нөхдөс чинь асууна. Таныг одоо юу гэдэг төгссөн сургуулиас чинь мэд асууна, тэ. Таныг сошиал дээрээс чинь харна. Тийм учраас ерөөсөө зөвхөн нөгөө ажилд орох гэж зөв хүн байх албагүй байхгүй. Угаасаа л үргэлжил зөв хүн бай. Би мундаг байхад тэгээд нэг 3 компанид анкет өгчөөд, ярилцлага өгчөөд тэгээд Монголын компани ийм гээд цаана 100 хэдэн мянган аж ахуй нэгжээс те дөнгөж 3-нд нь саналаа тавьчихаа тэгээ өөрийгөө одоо юу гэдэг би тэнцэхгүй юм байна гэж өөрөө гутрах юм уу эсвэл ер нь Монгол компаниуд ийм гэдэг байр суурьаар хандах нь бол маш буруу ойлголт байгаа. Манай бас үзэгчдийн ихэнх нь бас яг одоо суралцж байгаа оюутан сурагч нар удахгүй төгсөж байгаа байгаа юм ч байна. Суралцаад бас юмаа төлөвлөөл одоо нөгөө мэрэгчлээ сонгоогүй ч тий залуучууд ингэ байж идэг л та. Тэгээд сүүлийн жилүүдэд ямар мэрэгжил тренд болох гээд байна? Би хаашаагаа өрөх вэ гэж зарим нь хэдийн хөдөлмөрийн зах зээл дээр гарч ирсэн. Гэхдээ бас нэг өөрчлөлт хийх гээд байгаа ч юм уу тийм хүмүүс ч бас байна. Ялангуяа энэ сүүлийн үед гарсан цар тахал бас нөлөөлөх шиг л би дан ганц нэг юмаа чаддаг байх нь хангалтгүй юм байна гэдэг бодлол хүн болгонд л төрөх шиг боллоо тий. Тэгэл нэмэлт чадваруудыг шаардж байна. Тэгэхээр яг түрүүний асуулт сүүлийн жилүүдэд одоо хөдөлмөрийн зах зээл хаашаа ч гэдэг юм аль мэрэгжил илүү эрэлттэй болох вэ гэдгийг л мэдхийг хүсэж байгаа шиг байдаг. Тийм. Яг гоо зүгээр тэр мэрэгжил гээд мэрэгжил заавал тийм трендүүд байдаг л да. Тийм. Тэгэхээр тэр бол нэг чухал биш. Тэр бол ингээд жил болгоо өөрчлөгдөн. Таныг сургууль төгсгөхөд дахиад өөрчлөлтсөн ба шүү дээ. Тэгэхээр чин одоо өнөөдрийнхийг харангуутаа 22 оныг харангуутаа энэ мэрэгжилгээ сонгоцсон 4 жилийн дараа төгсгөхөд нөгөөдөг чинь өөрчлөгдчих байхгүй юу. Тийм. Тэгэхээр ер нь юуг харах вэ гэхээр бид нар юм аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг нэг юм яриад байгаа. Тэгээ ер нь хүн төрөлхтөн чинь өөрсдөө ингээд одоо юу гэдэг юм өөрсдөө ажил хөдөлмөр хийгээд тэгээ тэрэндээ ядраад байсан учраас тэрний оронд тэжмэл амтан болгоод тэгээ одоо юу гэдэг юм те үхрээр газар ахлуулаад од сүхрээр газар ахлуулаад ингээд эхэлсэн. Дараа нь ингээд бодож сэтгэхэд бас нэг жоохон тарих ажилуулахад ядаргаатай санагдаад тахлаар нь сампин мампин тооны машин шинтэй болоод нөгөө биеийн хүчээ амтан тэжээгээд биеийн хүчээ машин техникээр орлуулад ядрах нь багассан. Дараа нь тархиа ажилуулахад төвөгтэй байгаад байсан учраас сампин гаргаад тооны машин гаргаад Компьютер гэдэг юм хийцэн байхгүй. Тэгээ одоо хүн чинь ингээд нөгөө биеийн оюуны гэдэг одоо бүх зүйлүүдийн бүгдээр ингээд өөр тоног төхөөрөмжөөр юмар орлуулаа явцсан. За тийм учраас дэлхийд дахинд сүүлийн жилүүдэд бол угаасаа нөгөө хөдөлмөрийн зах зээл дээр чинь хүн гэхээсээ илүүтэй роботууд илүү их эзлэлд ороод ирж байгаа. Тийм, бидний өмнөөс машин техник ажиллаад байна. Бидний өмнөөс одоо юу гэдэг нь те тооцоолох одоо төхөөрөмжүүд юу гэдэг одоо машин техникүүд бодоод байна. Тийм, бодоод байдаг болсон тий. Тооцоолоод байдаг болсон. Бодох биш, тооцоолоод. Тэгэхээр одоо ерөөсөө хүн төрөлхтөнд роботоос юм уу машин техникээс ялгарх хамгийн том зүйл бол одоо тухайн хүний сэтгэл хөдлөл. Тийм. Тэгэхээр энэ нөгөө сэтгэл хөдлөл гэдэг зүйлийг л бүтээгэл хийчихэл юм бол тэгэл робот ч гэсэн хүн шиг болчих واخгүй тийм. Тэгэхээр биднэрт байгаа одоо хүн гэдэг байдгалд байгаа хамгийн том зүйл бол сэтгэл хөдлөл. Тийм. Тэгэхээр энэ сэтгэл хөдлөлийг чинь өөртөө гүн шингээсэн байдаг ур чадвар чинь нөгөө саяны бидний яриад байгаа зөөлөн ур чадвар чинь байхгүй юм. Тийм учраас ер нь бол хүмүүс бол энэ нэг юм харилцааны гэдэг юм уу communication чиглэлийн ур чадварууд одоо маш хэрэгтэй болсон. Тийм. Одоо жишээлбэл ерөөсөө л энгийн жишээ хэлэхэд ингэж ямар нэгэн бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх бол асуудал болсон. Монгол машин үйлдвэрлэж болно, Монгол iPhone үйлдвэрлэж болно. Зүгээр тоног төхөөрөмж авчираад хөрөнгө оруулалт хийчихэд үйлдвэрлэж. Тэгэхээр дэлхийд даяар ерөөсөө хамгийн хэцүү зүйл юу вэ гэхээр зарах гэж. Тэр барааг зарах. Тэгээ барааг зарахын тулд яах вэ гэхээр та уулзна, ярилцана, ятган, синхруулна гэл ингээл ийм ур чадварууд яваад байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөө одоо өөрөөр хэлбэл хүмүүсийн одоо бусад хүмүүстэй харилцах, харилцааны ур чадвар шаардсан мэргэжлүүд хамгийн эрэлттэй болсон байхгүй. Тэгэхээр яг ярилцлагын төвш бол манай залуучуудын нэлээд олон асуултууд бол хариулагдаад явчихлаа. Тэгээд би энд ч гэсэн их баяртай байна. Энэ ажилд ороод мөн орсон ажилдаа тогтвортой сэтгэл ханамжтай ажиллана гэдэг маань бас нэг тийм эвний асуудал байгаа юм сан. Миний хувь хүний бодлоор сэтгэл санагдсан. Яа тэгвэл үнэхээр одоо гадаад дотоодод сураад ирсэн өндөр чадвартай мөртлөө бас нэг ивэ болоод энэ Монголынхоо хөдөлмөрийн зах зээл дээр ивэ болоод ажлаа олохгүйгээр удаан хугацааг бас ингэ зарцуулж байгаа найз төгтөж бас нэлээд байна. Түүнчлэн нэг ажлаа сольж чадахгүй, солих гээд явж байгаа ч хүн байна. Эсвэл ажил удаа ажиллаагүй удаад дараагийнхаа алхмыг хийж чадахгүй гэдэг ч юм ингээд нэг айгүй олон асуудлууд байдаг юм шиг ажиглагдсан байхгүй. Өөрөөр хэлбэл хүн харахад нэг хүн анкет бөглөөд очиж уулзаад ажилд орох юм процесс юм шиг мөртлөө цаана яг ажил хайж байгаа хүний хувьд бол маш олон юм проблем, асуудлууд байдаг. Тэгээд өөрөөр хэлбэл танаас асуух зүйл нэх юм бол яг энэ ажил горлогчдод түрүүн хэлсэн дээр нэмээд те нэвтрүүлгийн туршвал та олон мессеж өглөө штэ. Яаж одоо хувь хүнийхээ имижийг бүрдүүлэх үү, яаж зөөлөн ур чадвараа хөгжүүлэх үү, яаж компаниа сонгох уу гэдэг юм олон байсан. Үүн дээр яг дурддагтаагүй өнгөрсөн тийм бас яг практик зөвлөгөөг бас нэг сонсоод бас ярилцлага өндөрлөе гэж бас бодлоо. За тийм, ер нь нөгөө түрүүн ажил хийхэд тууштай байх нэг дур сонирхлын тухай бид нар ярьсан шүү дээ. Тэг хүн нөгөө мэргэжил гэдэг зүйлийг эзэмшихээс гадна, өөрөөр хэлбэл хатуу ур чадвар гэдэг зүйлийг эзэмшихээс гадна тэр хүнд тэр зан төлөв гэдэг зүйл байх хэрэгтэй. Тэр яг тэр мэргэжлийг ажиллах тэр сонирхол, тэр зан төлөв гэдэг зүйл байх хэрэгтэй. Тэгэхээр тэрийг нэгдүгээрт сайн харах хэрэгтэй. Хичнээн мундаг сургууль төгссөн ч гэсэн тэр чиглэлээр ажиллаагүй хүмүүс маш олон байдаг. Тэгээд тэр нь өөрийнх нь амьдралд аягүй хэцүү байхгүй. Зүгээр хитрхи супер жишээгээр зөвлөчих байх. Зүгээр өөрийнхөө дурлаагүй гэдэг юм уу хайрлаагүй хүнтэй хамт амьдраад байгаатай л яг адилхан. Тэгээ айгүй ийм бидний одоо сургалтын шин дээр хэлдэг л дээ. Хүн ингээ хоногийн 24 цагийн 8 цагийг унтаад өнгөрөөчөж. 8 цагийн ажил дээр өнгөрөөчөж. Тэгээд дахиад 4 цагийн ажил руу явах, гэр лүү харих зам зуур өнгөрөөгөөд тэгээд одоо өөрийн ухамсарт амьдралын одоо 4 цагийг одоо гэр бүлийнхэн хайртай дотно хүмүүстэй. А 8 цагийг хамт олонтойгоо өнгөрөөдөг байхгүй. Тэгэхээр гэр бүлийнхнаас 2 дахин их цагийг ажил дээр өнгөрөөж байгаа учраас та мэргэжлээ зөв сонгох хэрэгтэй. Дээрээс нь та ажиллах компаниа зөв сонгох хэрэгтэй байхгүй. Энэ өөрөө төдийлөн хүн тоохгүй зөвхөн нэг ажил, зөвхөн нэг цалин юм шиг бодогдоод байгаа боловч таны аз жаргалтай байх уугүй юу гэдэг асуудал ч юм байхгүй. Амьдралын чинь 3.1 цаашдаа таны үлдсэн 3.2 чинь аз жаргалтай байх уугүй юу гэдэг асуудал. 3.2 дотор нь зүүд чинь хүртэл орно шүү дээ. Ажлаа сайхан хийгээд аз жаргалтай байвал сайхан зүүд зүүдлэх байхгүй. Тэгэхээр ерөөсөө хамгийн гол зүйл бол та ажилдаа мэргэжилдээ дурл, түүнийхээ төрлөө зорилго тэмүүлэлтэй бай. Угаасаа та гэрэлтэнэ. Тэгээ гэрэлтэж байгаа гэж чинь ажил олгогч нар хамгийн супер компаниуд бол олоод харчихна. За танд маш их баярлалаа. Цаг гаргаж баярлалаа. За, ингээд подкастын маань ээлжид дугаар өндөрлөж байна. Өнөөдөр бидэнтэй Монголын Хүний нөөцийн институтийн ерөнхий захирал Бартан Баатар ярилцлаа. Ингээд дараагийнхаа подкастаар бас нэгэн үзэгч сонсогчийнхоо асуултад хариулах болно. Ингээд дараагийн дугаараар уулзцгаая. Надад асуулт байна. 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 Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөрлөлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна.